Өдрийн мэнд сүүлд ирсэн баярлалаа. Өдрийн мэнд. Сүүлд ламуур брендийн хувьд бас анзаарч байхад бас бүтээгдэхүүний экспортод бол гарах чиглэлээр бас ажиллаж байх шиг бол харагдаж байлаа. Ер нь экспортын боломж бололцоог хэрхэн харж байна? Экспортын боломж бололцол маш өндөр гэж харж байгаа. Ялангуяа эрэгтэй эмэгтэй бага насны хүүхэд, настай хүн хинж хэрэглэж болохоор болохоор зах зээл нь бол бас айгүй өргөн байгаад байгаа. Тэгээ гадных нь бол ялангуяа органик гэдгээр нь бол маш их сонирхоод байгаа. Яагтвэл дэлхийн зах зээл дээр одоо органик бүтээгдэхүүнүүд бас айгүй хүчээ аваад байгаа болохоор. Сүүлдээс Японд явж явах шиг байсан. Мэдээж хэрэг Монголоос Япон руу бас бүтээгдэхүүн экспортлоход илүү дэмжлэг болох үдээс чөлөө хуралдааны хэлцээр ба эдийн засгийн төрлийн хэлцээрийг бол хүчин төгөлдөр болоод бараг 3 сарын хугацаа өнгөрч байна. Энэ замаар дамжиж гэх юм уу энэ мэтийн одоо илүү Японы тансаг зах зээлийн зах зээл рүү орох боломж байгаа юу? Байгаа гэж үзэж байгаа. Манайх болохоор энэ жилдээ яг экспорт руугаа нэг чиглэхгүй гэж бодож итэл манай бүтээгдэхүүнийг Японд байгаа хүмүүс бас хэрэгжилж үзээд ялангуяа exempted dietistтэй арсны өвчтөй хүмүүс хэрэглээд үнэхээр юм бас ингээд сайн юм байна гэдээ өөрсдөө хүсэлтэд тавиад сая Япон руу очичоод ирсэн. Тэгэд Японд бол ялангуяа органик бүтээгдэхүүний зах зээл бол өдөр болгон нэмэгцээр байгаа юм билээ. Хүмүүс нь эрүүл мэндэд анхаарч байгаа болохоор улам л одоо органик бүтээгдэхүүнийг бас хүсээд байгаа. Тийм учраас Японд бол ялангуяа манай зах зээл бол байна гэж л одоо сая харлаа. Нийлүүлэлтийн хувьд яаж ажиллаж байна? Мэдээж хэрэг анх гарч иж байсан санаж байна. Нэлээд жижигхэн лабораторитой бол үйл ажиллагаа эхэлж байсан шүү дээ. Тэгвэл одоо эрэлтийг дагаад нийлүүлэлтээ нэмэгдүүлэхэд бол үйл ажиллагаагаа ч гэсэн хэлэх шаардлага гарч ирж байгаа. Одоо болохоор яг Монголд яг бүтээгдэхүүнээ борлуулж байгаа болохоор Монголдо зориулж үйлдвэрлэл явуулж байгаа. Бид нар өдөр болгон шинэхэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаагаараа бас айгүй онцлог байгаад байгаа. Тэгэхээр нийлүүлэлт нь болохоор яг л захиалга хэр байна. Тэрний дагуу л явж байгаа. Одоо болохоор захиалгаа бас дийлэхгүй. Манай үйлдвэр одоо үнэхээр ачаалтаа дийлэхгүй байгаад байгаа. Тийм учраас үйлдвэрлэлээ тэлэх одоо төлөвлөгөөгөө бол гаргаж байгаа. Үүнд бол мэдээж бас манай чи гарааны бизнес болохоор хөрөнгө оруулалт татах шаардлагатай болоод байгаа. Тэгэхээр одоо хөрөнгө оруулалт татах төлөвлөгөөгөө бичиж байгаа. Хөрөнгө оруулалтын хувьд бол ерөөхдөө ямар төрлийн хөрөнгө оруулагч илүүтэйгээр хандах вэ? Магадгүй мэдээж гарааны бизнесүүд бол арай өөр хөрөнгө оруулагчдыг бол хайдаг байх л та. Тэрийг яг одоо тодорхойлоогүй байгаа. Гэхдээ манайх дээр бол ялангуяа маш их гадны хөрөнгө оруулагч нар бас сонирхолтой байгаад байгаа. Ялангуяа нөгөө органик бүтээгдэхүүнийг ойлгож байгаа, органик бүтээгдэхүүний үн цэнийг ойлгож байгаа хүмүүс бас хөрөнгө оруулъя гэдэг байгаа. Тэгэхээр одоо ямар байдлаар тэрийг шийдэх вэ гэдгээ бас сайн мэдэхгүй л байна. Гарааны бизнес гэдэг утгаараа бас маш их юм шинэлэг байгаад байгаа болохоор яг ямар байдлаар шийдэх вэ гэдгийг нь одоо бас зөвлөх компанитай хамтарч ажиллаж байгаа. Органик бүтээгдэхүүний хувьд хэрвээ би буруу ойлгоогүй бол нэлээд үйлдвэрлэхэд нэлээд урт хугацаа шаарддаг гэж ойлгож байсан. Магадгүй иймэрхүү урт хугацаа шаардах нь бас нэг бодлын нөөц бүрдүүлэх зэрэг бас нэлээд өөрөөр олон хүчин зүйлсийг араасаа дагуулдаг байх л та. Энэ шинэлэг бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд яаж нөлөөлдөг вэ? Туршилт бол маш урт удаан хугацаагаар хийгддэг. Бүтээгдэхүүн нь болохоор бид нар аль болох яг л өнөөдөртөө үйлдвэрлэлээ хүндээ хүргэлээ. Тэгэхээр яг шинэхэн талах шиг л байдаг. Савн жишээлбэл нөгөө тал дээр 2 сар хацсны эцэс бэлэн болдог. Яагтвэл цэвэр байгалийн гаралтай савн одоо бидний хэрэглэж заншсан савнг бодвол шал өөр байдаг болохоор тэгэхээр жишээлбэл савнг бол бид нар одоо яг өдөр болгон үйлдвэрлэж байгаа. Тэгжээч нөгөө нөөцлөөд хизээ нэгэн цаг захиалга том их хэмжээгээр ороод ирэх юм бол бэлэн байдалтай байлгахаар одоо тэгээд яг захиалга үнэндээ бол дийлэхгүй байгаа бүх бүтээгдэхүүний гар аргаар хийж байгаа болохоор бид нар хүнээ нэмээд одоо 30-уулаа олчлаа. Тэгээ 30-уулаа одоо бас хангалтгүй байгаад байгаа. Тийм учраас одоо яг үйлдвэрээ тэлээд үйлдвэрийнхаа байрыг томсгоод үйлдвэрийн байр бас хайгаад явж байгаа. Аль болох бас ирээдүйд олон улсын стандартын дагуу юмаа хийхийн тулд одооноос ингээд эхлээд бүх юмнуудаа бас бэлдэж байгаа. Хамтын ажиллагааг ер нь хэрхэн харж байгаа? Магадгүй энэ салбарт ажиллаж байгаа бусад компаниудтай хамтран ажиллаад гэх мэт сүүлд бас нөгөө creative store гэж бол нээсэн баг шүү гэсэн. Бас бусад компаниудын бүтээгдэхүүнүүдийг өөрсдийн дэлгүүрүүдээрээ дамжуулан одоо байршуулах зэрэг дээр бас ажиллаж байгаа шиг байна л да. Ер нь бол үйлдвэрлэл Монголд явуулах маш бэрхшээлтэй. Тэрийг бид нар өөрсдөө бол мэдж байгаа болохоор яг үйлдвэрлэлд явуулна гэдэг чинь жинкнээсээ те одоо бүтээгдэхүүнээ өөрсдөө сэтгээд хийгээд бүтээгээд хүнд хүргэн гэдэг бол үнэхээр хэцүү. Тийм учраас бид нар яг нөгөө асуудлууд бэрхшээлүүдийг мэддэг болохоор аль болох бас бусад Монголда хийж бүтээж байгаа хүмүүсийг дэмжих үүднээс сая
туушингийн нэг давхар creative store буюу манай нэг хэсэгт нь органик бүтээгдэхүүнүүд, нөгөө хэсэгт нь Монголда гараар хийсэн бүтээлж шинэлэг шинхэн гэхдээ дээд зэргийн чанартай юм бүтээгдэхүүнэнд бас нэгдмэл дэлгүүрийг бол бий болгосон байгаа. Тэрнийг багцаар худалдан авах боломж бол гарч иж байна гэсэн үг. Гол хэрэглэгчдийг хэрхэн харж байна вэ? Хэрэглэгч болохоор монголч хүн байна, гадныч хүн байна. Одоо гадныхын жишээлбэл ялангуяа их дэлгүүрийг зорьдог. Яг ингээд одоо хүний хэрэглээ болох одоо чанартай жишээлбэл те бүтээгдэхүүн авъя гэвэл маш олон газар руу ингэж явах ёстой. Тэр болгоныг мэддэггүй. Тэр болгон бас бүтээгч нь өөрөө маркетингээ сайн хийж чадахгүй ч юм уу те. Ингээд бас аягүй их юмнууд байдаг. Тийм учраас одоо яг юм нэгдмэл дэлгүүрийг хийснээрээ хүн эрэгтэй хүнд жишээлбэл бүс авмаар байна уу? Өөртөө савангаа авмаар байна уу? Найз охиндоо жишээлбэл эсхий цүнх авмаар байна уу те? Бүгдийг яг нэг газараас олчдаг. Тэг хамгийн гол нь зөвхөн одоо гадныхан ч гэсэн манайхыг сувенир гэж бодохгүйгээр одоо үнэхээр Монголд бас ийм чанартай бүтээгдэхүүн үйлдвэрч болдгийм байна гэдэг л нэг тийм цэг үүсгэмээр байгаа. Тэгэхээр монголчууд нь ч гэсэн чанартай бүтээгдэхүүн хаана байна гэвэл нэг газараас нэг дор авах боломжтой. Тэдний ч гэсэн гоё багцлаад манайхаас өчөж байгаа. Гадны хүн ч гэсэн яг өөрийн одоо хэрэглээ болох тэр чанартай бүтээгдэхүүнийг авах юм бол нэг л цэгээс олох боломжтой. Тийм олон газар руу явж цагаа өрөхгүйгээр